За цаана бид нар CS-ийн түүхэнд гарсан нийтдээ 26 стикер капсул байгаа. Тэднийг бүгднээс нь 100 100 залаа явж байгаа. Одоо M4 sticker capsule гэдэг капсулыг залж үзэх гэж байна. Энэ капсул бол 1 доллар 7 центийн үнэтэй байна. Тэгээд дотор нь бол нэлээд харж стикерүүд байна. Craft Craft-нд ордог стикерүүд байна. Key Drop нь Counter Strike дотор байдаг кейснүүдтэй адил кейс нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй кейсээс эхлээд асар үнэтэй ч кейс нээх боломжтой байгаа. Өөрийн утасны скинийг upgrader-аар сайжруулах болон skin changer-ээр дуртай скинээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн промо кодыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны скинүүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уучсан скинээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилцаа. Солимоор байгаа скинүүдээ сонгоод авмаар байгаа скинүүдээ шууд ав. CDS промо код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. За тэгээд энэ дотроос унаж болох хамгийн үнэтэй юм нь болонгуут Unicorn хоолой юм байна. Би Unicorn хоолой унагаахгүй бол зүгээр тэр чигтээ алдагдал кейс юм уу те? What am I doing? Миний амьдралын энд гаргаж байгаа ямар тэнэг шийдвэр вэ? Зүгээр одоо эргүүлэх болгон нэг алдагдлаа те. Тэ үнэтэйгээс хоёр дахь нь гэхдээ алдагдал. оо мэдэхгүй тэр одоо юу бүгд одоо fact is I am opening everything in quick open, quick open, quick open, quick open. Энэ unicorn-ийн хоолойнд 3 доллар оруулаад байсан. Quick open this. Би яг одоо нүдэн дээр чинь зүгээр мөнгийг шатааж байна. Boom, нэг даралт бол оо, that was Max win. Money back. And алдагдлаа again. 55%-аас дээш ашиг хийнэ гэдэг дээр бэтэлсэн хүмүүс та нар ч ёстой буруу газараа over бэтэлчтэй. Бүгдээрээ under дээр бэтэлж байна одоо чат. Энэ 55% эзэж хийх боломжгүй санагдаж байна. Энэ бол боломжтой юм уу? Зөв энэ бичлэгийг би бүр хамгийн хурднаар байж бол хамгийн хурднаар нь машиндаж байна. Тэгээ яагаад ч юм тэр хоолой нь унаад байх үед унасан хоолой болгонд max win байна. А угаасаа ганцхан хоолойтой юм байна. Байж 55% байж болж магадгүй юм байна. Энэ foil нийт 42 цент. Ямар царай муутай foil вэ? Гэхдээ хоолой унах шанс нэлээ өндөр юм шиг байна оо. Бүр энэ унаа л байна. What the f? Max is back to back to back? Back to back to back to back to back? What the f? What the f? Гурвыг задлахад нэг унаад байгаа юм шараг. Дөрвийг юм уу? Ninja foil. That's 69 cent. Ой, наад бит чи хаагч амжих юм уу? Капсулын талдаа орсон биш. Наа битээ урдаа аагаарай. Тэгээ ер нь бол модераторууд ингэх юм байна. Та нар CS ROI ороод одоо энэ онгойлгож байгаа кейснүүдийн return of investment-ийг хараад яг тэрнгээр нь over under шаах хэрэгтэй байна. Тэгэхээр 55% гэдэг тоон дээр биш, яг кейснийх нь капсулынх нь ROI-ор нь нээх хэрэгтэй байна. За үдсэн хэдийнэд одоо удаанаар нээе. Арай хурдан машинчлаа те. YouTube дээр нэг 5 минутын бичлэг гарахааргүй л хурдан машинлаа. Easy money. Одоогийн байдлаар гэхдээ 50% та profit maybe 50% money back хийсэн байж магадгүй байх. Maybe. Нэг нь хэдэн доллар байсан бэ? 1 доллар 9 цент. Ай зэн. YouTube-ийн чатан дээр хүмүүс хай гэж байна. Хай хай хай. Гэтэ энэ унаад байгаа нь бас давгүй л яг үнэндээ. Өөр хоолой байхгүй те нэг хоолой унахдаа max win унахаар бас ROI давгүй байж магадгүй л. Бодож ирсэнээс гайгүй байж магадгүй л. Хоолой чернилияга унах шанс чи одоо 6-ны 1 үстэй. Вэж энэ аймар сонин худлаа кейс бичиж магадгүй ч байна. What the Maybe. Come on, give me хоолой. Хоолой, хоолой, хоолой. Хоолой, хоолой, хоолой. Easy. Back to back хоолой. Хоолой, Олоо, олоо. Яа, over гарчвал өнө хүмүүс бүр битээ алдаад бүр сүйрэх байх те. За бүр бүгдээр under дээр бэлтэж байгаа гэж ирсэн. Over гарчаасай. Come on. Гурван хоол унагаач. Оо, баахан holo foil ууд явж байна. Одоо holo. No. Boom holo. Boom holo. Holo. Байхгүй юу? Hello? Come on. За бүкснөөс нь нээгээд явсан holo. Okay, back to back. Back to back. No. Гэтэ нэлээ олныг унагаасан сая. Boom, boom, boom. What the fuck? What the fuck? 17 holo унагаасан юм байна штэ. Нэг нь 4.8. Хамгийн ашиггүй капсул гэж чи хамгийн ашигтай капсул байсан байх үед 85% money back, 88 бараг 8 88% money back. That's crazy. Аймар holo унаад байсан. Тэгээд энэ өрхөн үнэтэй. Энэ гэхдээ би яг бүр нэрээ CS Roy-ыг давтсан уу юу? Угаасаа энэ капсулны ROI нь 110% юм байна штэ. It's money printing machine, boys. Чи тэрбум төгрөгтэй байх юм бол 90 сая ашиг юм.